Гишүүдийнхээ энэ өдрийн амар амгаланг айлтгая. Тэгээд Амгаланбаатар гишүүнээс өргөн барьсан энэ агуу нуурын тухай хуульд нэмэлт оруулах хуулийн төслийг үзэл баримтлалын хүрээнд хэлэлцэхийг дэмжиж байгаа юм. Дэмжийе. За, тэгээд хэлэлцүүлгийн төвшинд тал талаас нь ярьж энэ хууль хоорондын нийцэл юмнуудаа хангах барих юмнуудаа анхаарна байлгүй дээ. Би тэгж бодоод байна. Яг хөө энэ бол үндсэндээ амьдралаас урган гарч ирж байгаа юм. Бид хэдийн өөрийн амьдралын хэв маяг гэдэг юм уу, уламжлалт аж ахуй маань өөрөө байгальтайгаа ойрхон ийм одоо аж ахуй байгаад байдаг. Тийм учраас энэ зэрлэг ан амьтад уламжлалт аж ахуйтай тэрдүүн халдсан гэдэг юм уу доо. Албан ёсны хэллэгээр нь ярьвал ийм үйл явц дээр яах юм гэдэг асуудал. Бусад хуулиудад байгаа л юм байна шүү дээ. Уг нь бол энэ заалт нь тэгээд хууль хоорондын нийцлийг хангаад энэ хууль дээр энэ заалтыг авах нь одоо би зохистой юм болов уу гэж ингэж бодож байна гэж нэг. Агнуур зүй зохион байгуулалтыг улсын хэмжээнд хийж нэг тоо мэдээ гарна. Гэхдээ бүс нутгаараа нарийсгаж гарах ёстой. Тэгж байж сая тэнд хаана нь сэргэжилт гэдэг юм уу юм хийх ёстой юм, хаана нь нутагшуулалт хийх ёстой юм гэдэг юм өөрөө гарч ирдэг ийм зүйл бид том тоон дээр эргэлдээд байж бас боломгүй л дээ. Тийм учраас энэ талаас асуудалдаа нэлээн нухацтай хандах, тэр орон нутгууд энэ чиглэлээрх бүрэн эрхээн хэрэгжүүлэх энэ л үйл явц юм байна гэдэг асуудал байгаад байгаа юм ерөөсөө. Тийм учраас энэ талаас нь одоо бүх зүйлийг харах ёстой. Тэр улсын хэмжээнд нэг 14 орчим мянган тоо толгой байгаад байна мó гэсэн тийм агнуур зүй зохион байгуулалтан дээр тулгуурлаж гарч ирж байгаа тоо байлгүй дээ. Би яаж бодсон тэгж бодож байна. Тэгээ тэр нь аль бүс нутагтаа ямархуу байгаад байгаа юм гэдэг зүйлээ их нарийн харж, за тэрэн дээр нь тулгуурлаж бид энэ зохицуулалтын арга хэмжээнүүдэн авах ёстой. Тусгай зөвшөөрлөөр агнагддаг үнэ цэнтэй агнуурууд байгаад байдаг. Тэрийг дагуулж дагавар ан гэдэг билүү дээ. Энэ үүнийг бид бас өгдөг. Тийм учраас тэр ахиу байгаад байгаа бүс нутгуудад дагавар анд нь энэ тоо толгойг бууруулах үүднээс арай ахиу өгөх бодлого тэгж байж наадах чинь өөрөө энэ нөөц чинь өөрөө бодит эдийн засаг болж орж ирэх тухай л ойлголт шүү дээ. Тэгэхээр энэ талаасаа асуудалдаа илүүтэй хандах л ёстой болов байгаль орчны яам маань энэ талын юм хэр боддог. чинь манай Алтай бүс нутаг чинь бол бас Аргал Угалз Янгирын агнуурын нэлээн том. За. Амгалан нэг номер хариулъя. За, Батжаргал гишүүний асуултанд хариулъя. Яг таны саяын хэлдэг санаа бол маш чухал. Бид нар нөгөө Монгол улсын хэмжээнд гэж харахаасаа илүү бүс нутгаар нь яг тоо толгойг нь зохицуулах, ялангуяа хангайн бүс, за тал хээрийн саарал чонын тоо бол одоогийн бас тодорхой аймгийн агнуурын менежментийн төлөвлөгөөнд тусгаснаар бол тоо толгой цөөрсөн гэдэг ийм тоо үзүүлэлттэй яваа. А хангайн бүс дээр бол яг агнах зохион байгуулалт нь хийсэн ч гэсэн нөгөө маш бартаа зам туулж асуудал их байдаг учраас агнах ийм асуудал нь ховор, агнагдах байдал нь ховор байдаг. Тэгэхээр яг саяын Батжаргал гишүүний асуусан, одоо нөгөө тусгай зориултын ангаар орж ирж байгаа тоон дээр давхар одоо ахуйн зориултаар агнах амьтны тоо хэмжээ тухайн аймгийн агнуурын бүс нутгийн менежментийн төлөвлөгөөндөө үндэслээд аймаг өөрөө яаманд санал ирүүлээд тэр тоог нь бүс нутгаар нь баталж өгөхөөр тухайн аймаг орон нутагтаа зохион байгуулалтаа хийгээд зөвшөөрлөө олгодог ийм харилцаа бол одоо байгаа. Тэгэхээр аймагуд бол саарал чоныг бол ер нь бол хангайн бүсийн аймагуд л агнах зөвшөөрөл хүссэн хүсэлт бол орж ирдэг. А хүсэлтээ яг жишээлбэл 2024 онд 411 саарал чоныг агнах хүсэлт одоо 17 аймагаас 8 аймагаас ирсэн бол энэ нь зөвхөн агнасан тоо нь бол ерөөсөө 20 хэд гэдэг тоо л орж ирж байгаа. Тэгэхээр энэ нь өөрөө бас нээлттэй байгаа харилцаа. За, 6 номер нэмж хариулъя. За, гишүүддээ энэ өдрийн мэндийг хүргье. Батмөнх. <clears throat> За, сая гишүүдийн асуусан асуулт болон яамны зүгээс хариулсан хариулттай холбоотойгоор нэг хоёр зүйл тодруулж хэлэх гэсэн. За, нэгдүгээрт, за тэр Бат-Эрдэнэ гишүүний хэлж байгаагаар бол Байгалийн нөөц ашиглалтын төлбөрийн тухай хуулийн 22-ийн 1-ийн 3 дээр бол энэ нөөц төрөл зүйлийг тогтоох гэдэг ийм заалт байгаа. Тэгэхдээ энийг бол 21, 22, 23 онуудад бол энэ судалгааг аваад үзэхээр нийтдээ бол 13 аймгийн хэмжээнд ерөөсөө хоёрхан аймаг л бол үүнийгээ тогтоосон байж байгаа. Тэгэхээр энэ хуулийн заалт бол нэгдүгüрт хэрэгжихгүй байна гэсэн үг. За, хоёрдугаарт бол амьтны тухай хуулийн 35-ын 1-д байгалийн тэнцлийг хангах, хүн амын эрүүл мэнд, аюулгүй байдлыг хамгаалах, за тэгээд өвчин халдварлах, иргэн хуулийн этгээдэд хохирол учруулахаас сэрэмжлэх зорилгоор зарим амьтны тоо толгойг бол зохицуулах арга хэмжээ авч болно гэсэн заалтыг бол сая яриад байна л да. Тэгэхээр энэ заалттай холбоотой өнгөрсөн хугацаанд бол энэ заалттай холбоотой өнгөрсөн хугацаанд аймгуудын мэргэжлийн байгууллагад бол чонтой холбоотой дээрх нөхцөл бол тогтоогдож бүртгэгдсэн ийм тохиолдол байхгүй байна гэж үзэж байгаа. Тэгэхээр бидний зүгээс бол одоо нэгэнт одоо энэ юуны тодорхойгүй байгаа, тэгээ хэрэгжихгүй байгаа хуулийн заалтуудыг бас хуулиудад дүн шинжилгээ хийгээд, тэгээд оновчтой байдлаар зохицуулж, иргэдэд ойлгомжтой байдлаар бас хуулийн зохицуулалт хийж өгөхгүй болвол одоо саяны бас харуулдаг бичлэгээр үзүүлсэн энэ асуудлууд бол цаашид ч тулгамдна. Одоо тийм болохоор бас энэ асуудлыг оновчтой байдлаар тийм зохицуулах шаардлагатай байгаамаа. Тэгэхээр нэг ийм л зүйл харагдаад байх шиг байдаг. Ер нь аливаа юмн дээр энэ байгаль өөрийнхөө тэнцвэр тэнцлээ хангаад яваад байдаг л да. Аливаа амьтны тоо толгой төрөл нэмэгдчихээр зэрэг тэр төрлийн ан амьтдын өвчлөл гэдэг юм уу асуудал нь нэмэгдчихдэг байхгүй. Тэгэхээр зэрэг бид хэд тэр зохистой балансад нь байлгах үүднээс байгаа аг нурын нөөцөө зөв менежментээр авч явах тухай эдийн засгийн эргэлтэнд оруулах тухай л ойлголт. Тэгэхээр энүүнийг бол харин төрийн бодлого барьж байгаа төрийн захиргааны төв байгууллага нь бол онцгой анхаарал хандуулж бүс нутгаар нь зөв чиглүүлж л ажиллах ёстой. Энүүнийг би бол харин байгаль орчны яамыг ахиутай хийгээсэй л гэж хараад байна.